Сайн байцгаана уу, The Weekly University Podcast-ын манай 3 дугаар бүлгийн 3 дахь дугаар сонсогч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Энэхүү дугаарт бүгд найрамдах Солонгос улсын томоохон их сургуулиудын нэг болох Ava Women's University-г төгссөн Мишэлгч манай оролцож байна. За, сайн мэнд Мишэлгч, та өөрийгөө манай сонсогчдод товчхон танилцуулаач. За, сайн байцгаана уу, намайг Мишэл гэдэг. За, тэгээд 2017 онд анх их сургуультай элсэж ороод тэгээ сая энэ жилийн 8 сард төгсөө диплом авсан байгаа. Тэгээд тооштой ингээд урьж оролцуулсан бас маш их баярлаа. Баярлаа. Та ямар нэгтлэр яг хаад төгссөн бэ? За, би болохоор олон улсын харилцаа, улс төр судлал гээд ийм мэрэгчлэр ер нь л төгссөн. А тэгтээ одоо бол олон улсын харилцаагаар илүү төлөвөө ажиллаад явж байгаа. Үгүй би яг ингээд олон улсын харилцаа гэхээр амар ингээд содон яг ингээд хүүхдүүд ингээд сонгоод байдаг мэрэгжил чинь би компьютер сайенс гэдэг чинь тэнгууд яг олон улсын харилцаа гэхээр аюу ингээд цаанаасаа сонирхолтой байна л да. Та яг энэ мэрэгжилтэд дуртай юу? Анх яг яагаад үүгээр сурах гэж бодсон бэ? За, олон улсын харилцааг ер нь бол манай яг аав ээжийн үед аюу сонгодог байсан шиг санагдсан. Харин одоо болохоор илүү боломж нээлттэй тэр арийнхаараа гадаад явах юм нь айгүйх боломжтой болсон учраас нээлттэй бас төлхөө сонирхдаг хүн бас өмнөшгөө их байхгүй болсон шиг санагдсан. Тэгээд анх ол сургуулаа төгсөж байхдаа ер нь бол өөр бодолтой байсан л да. Би өөрөө жоохон дизайнер чиглэлтэй ч юм уу шал тийс өндлөө юм бодсон гэсэн. Тэгээд төгсөх жилдээ ороод ер нь бол одоо нөгөө нэг сургуулийн материал ер нь бол бүрдүүлж явуулахад хамгийн ер нь бол чухал юм одоо extra curricular байдаг шүү дээ тий. Тэр нь тэгээд ер нь бол extra curricular нэмж оруулахын тулд MUN дээр айгүйх явдаг байсан гэх юм уу. За тэгээд MUN debate center гээд ер нь бол сонирхолтой болж эхлээд анхны MUN болохоор UBMUN гээд байдаг шүү дээ тий. Тэрэнд орж исэн 2016 онд юм уу. За тэгэхэд өөрийгөө бас яг нэг тэгээд амар одоо сонирхол татагдна гэж одоо бас бодоочгүй байжгаа дорч үзээд ер нь л аюу сонирхолтой санагдсан. Одоо тэгээд би дээрээс нь хийж чадах юм байна. Аа тэгээд ер нь л сайн хийж чадах учраас за би ер нь л энэ чиглэлээр яасан надаа ирээдүйд бас илүү одоо гэдэг нь төлхөө туслах юм байна гэж би нь л бодсон. Тэгээд явчихсан. За тэгвэл таны хувьд бол энэ хүү мэрэгчлэрээ сонгосон юм байна. Тэгвэл та яагаад бусад олон улс байж хахад Солонгос улсыг сонгоон тэнд суралцахаар шийдсэн бэ? Мөн таны яг анхаарлыг, сонирхлыг татчихсан онцгой зүйл байсан уу? Солонгосын сургуулиуд дундаасаа мөн яагаад явхаа эмгтээчүүдийн сургуулийг сонгосон юм бэ? Аха. За, Солонго ер нь бол яг л 10 жилийн бас нэг фейз үүдэг шүү дээ. K-pop яг баштай тийм боё яадаг. Тэгээ би болохоор өөрөө яг K-pop баштай байснасаа болж яваагүй хамгийн сонио. Нэг Purdue-гэд university байдаг Америкт. За, Purdue тэнцсэн. Тэгтээ би тэтгэлгээ бас бүрээ авч чадаагүй. Нэгт хоёрт тийм учраас одоо бас засгийн газрын тэтгэлэг гэж юм байгаагүй шүү дээ. Тэгээд ер нь бол бас яг Global Studies, International Studies тэр чиглэл рүү apply хийсэн байсан. Тэгээд ер нь бол Ohio Women's University надаа яагаад амар. Ер нь бол гинт содон бол одоо гарч ирсэн Yonsei ч юм уу, Seoul, Korea Seoul-ийн сургуулиуд. Уг нь бол байдаг ч тээ бүр том сургуулиуд байдаг. Гэхдээ миний хувьд эмгтээчүүдийн сургуульд орсноор надаа илүү боломж гарч ирэх юм санагдсан байхгүй юу? Одоо жишээлбэл манай сургууль болохоор яг эмгтээ одоо тийм улс төрч гаргаж ирэх тэр утгаараа бас айгүй тийм тайт одоо нөгөө нэг connection над үүсгэдэг шүү дээ тий. Тэнийх тийм гоё welcoming team сургуулийг санагдсан. Тэгээд ер нь бол ороод үзсэн team байж чадсан. Тэгээд Ohio University гэж бас айгүй одоо солонгостой нэр хүндтэй сургууль гэж би бас өмнө сонсчихсан байхгүй. Тэгээд ер нь бол кинон дээр ч гэсэн айгүй олон одоо дурддагддаг. Тэгээд кинон дээр бас ингээ гардаг. За тэгээд тэрийг хараад ер нь бол жоохон ингээ бас жоохон PR болсон гэх юм уу. Тэгээд орчод тэгээ ер нь бол сурахад бол яг л миний бодсон шиг сургалт байсан. Тий. Та тэгвэл яг ингээд өргөдлөө явуулж явах ингээд хугацаанд ингээд хүмүүст бэрхшээл тулгардаг. Танд тийм бэрхшээл тулгарч ирсэн үү? За, надад бол тулгарч ирсэн. Юу байсан гэхээр 12 дугаар ингээд ер нь бол айгүй одоо нөгөө нэг би болохоор яг нөгөө цагаа тулгаад тэр үедээ цагаа тулгаад юм хийхээс их ер нь бол нэг юм хийдэг байсан байхгүй юу? Тэгээд 9 дугаар ингээд орчод 10 дараа ингээд анх ороход надад болохоор
дээд ангийн хүүхдэд ярьчихсан байхгүй. Одоо л ер нь бол юм хийж эхлэхгүй бол 12 дараа гэж амар хортой ирчнэ гэж хэлээд байдаг байсан. Би тэгэхэд за хааж гэсэн 3 муурын жил 2 3 жил гэж боддог байсан. Нэг мэдсэн чинь 12 дараа ингэж ирсэн байсан байхгүй. Тэгээд би өөрөө яг ямар сургуульд орохоо бас нэгсэн судалж чадаагүй. Өөрийгөө яг юу хийснийг ерөөсөө мдэггүй. За тэгээд өөрийгөө бас нэг таньж мэдэж чадаагүй байх үедээ одоо эсээ бич хэмжсэн надаа personal statement бичих аягүй хэцүүсэн. Би яг юмны тухай бичих мэдэхгүй. За тэгээд миний одоо тийм asset те энэ сургуульд ороод намайг яг яагаад авах юм? Миний сайн тал юу гэдгээ бас ерөөсөө нэг олж чадаагүй байсан. А тэгтээ тэр үедээ болохоор ямар ч байсан яг бусад хүмүүс нэг тийм чухал санагдахгүй ч гэсэн ер нь бол надаа хамгийн их сургамж өгсөн нэг тийм сэдвийн талаар бичээд тэгээд орж исэн. Тийм. Тэгвэл ухаа ямар зүйл илүү амтарч чухалчилж үзт юм уу? Аха, за ихагийн хөвгтдөд болохоор миний бодлоор яг одоо яг тийм юм ийм чухалчилж үздэг гэж хэлэхэд надад болж байгаа хэцүү. Гэтэл ер нь бол харахад айгүй тийм карьер амбишентэй хүмүүс байдаг юм шиг харагдсан байхгүй юу? Ялангуяа солонгос хүмүүсд нь болохоор ер нь бол эмч хууль тэгээд хөрч үүдгэлээ. Эмч хууль тийм тэгээд улс төр гэдэг ер нь бол чиглэлүүд яг хэцүү талтай ортог. Яг сургууль. Аа тэгээд тэгсэн мөртлөө яг тэр одоо департментийн хүмүүсд ер нь бол айгүй их байдаг. Тгийж харагдсан байхгүй юу. Тэгээд одоо нөгөө нэг бизнес интергээд яадаг. Ер нь л сургуулийн нэгт болохоор яг харж байгаа зорилго нь ирээдүйд ажилд гараад сургуулаа нэгт илтгэх. Аа тэгээд хоёр сургуулийн гэсэн тэр үнийг илтгээд амжилтанд хүрэх интергээд тэднийг харж байгаа дасаас игээд үнэлгээ өгөөд одоо ямар санагцсан. Тэгээ заавал одоо тийм мундаг олон юм хийсэн байх ер нь бол шаардлагагүйгээр яг хийн гэдэг хөсөл ирмэлцэлтэй а тэрийг admission officer-ууд та харуулж чадсан хүмүүс за ер нь бол ихэ ачлтгөө боксоргуулалт тийм байдаг юм байна лээ. Бид бол танаас ингээд яг энэ зүйлийг асуумар сониглоо. Төрөн таны эсээ айгүй ингээд нэг сургамжийн талаар бичээд айгүй ер нь яг том хэсэг нь болж байна шүү дээ таны өрөө. Яг та тэр хэсэг ингээд манай сонсогчдтай хуваалцаж болохгүй яг энэ талаар нууц биш. За тийм нууц жишээ юу амир 10 ер нь бол 10 жил нөхрөлөл найз нөхрөлөл гэж ер нь бол хамгийн чухал юм байдаг те нэгчэл бичэл харахгүй ба тэ 10 жил хүний орчин ялангуяа хүүхдтэй гэж өсөж боловсчж байгаа хүүхдийн орчинд найз нөхөд гэж хамгийн чухал тийм фактор байдаг. За надад болохоор бүр багасаа нэг найзлж байсан найз байдаг байсан. Одоо найзлж байгаа л да. Гэтэ одоо хүртэл за тэр үед болохоор ер нь бол жоохон муудсан байсан. Аа тэгээд тэрнээсээ болоод би ерөөсөө ингээд яг тэр одоо группийн хүмүүс гэх юм уу? Аа өмнө нэлтгэс хүмүүс байгаа шүү. Нийлхэд бэлтсэн байсан байхгүй юу? Аа. Тэгээд тэгэхэд чи яг application process бичдэг үеэр ер нь бол жоохон амар ганцаарсан. Ер нь бол амар ганцаарсан. Тэгээд би тэр үедээ болохоор айлын ганцаарсан. Одоо болохоор хоёр хүн хүндүүтэй. За тэгэнгүүт одоо аав ээжтэйгээ ярих хэцүү. Тэгээд ингээд найз нөхөрт ба найз ингээд нөхдөд байгаа ингээд муудсан. Тэгээд надад болохоор бүр айн ганцаардаг байсан. Тэгэхэд би ер нь бол яаж тэр ганцаардлагаа ганцаардлаас нь гардаг байсан бэ гэдгээр ингээд үн чинь ингээд depressive episodes та орохоор ингээд social media ч оролдохгүй Facebook, YouTube ингээд киноч үзэх тийм сонирхол урамгүй болсон байдаг шүү дээ. Тэгэхэд би багтаа амирх зурдаг байсан. Тэгээд бүх одоо Facebook интергээ social media-га ер нь бол 7-7 хоногоор ингээд жоохон тэр үедээ бас ортохтой штэ хуцаагаар хааж бацсан. За тэгээд тэр үедээ болохоор ингээд өдөртөө цагаа одоо ингээд яг тэр багтаа ингээд зурж байгаа тэрийг бүр орхицсан байсан. Тэрийг ер нь бол сэргээсэн. Тэгээ одоо яриад байдаг штэ connected your inner child гэж ингээд яриад байдаг штэ ер нь ингээд ер нь бол нэг тийм юм хэлсэн баггүй юу. За тэгээд өөрийгөө яг илүү ойлгож эхлэх гээд за ер нь яагаад ингээд хүмүүст ингэ муудж байгаа. Хоёрт яагаад ингэ ганцаардаад байд юм болоо. Би ер нь бол хин дээр депенд хийжсэн юм бол ингэ найз нөхдөр юм болоо, өөртөө юм болоо гэд. Тэгэд ер нь бол жоохон ингэ өөрийгөө одоо өөртөө илүү танилцаж эхэлсэн гэх юм уу. Тэрний хаан тухай ер нь бол хэсэг дээр бичижсэн. Тэрэн дээр ер нь бол хүмүүс ингэ амьдралд ч амар чухал лесн үлдээдэг. Гэхдээ эцээц болохоор хамгийн том лесн одоо өөрөө яаж ингэ түнд зүйг таарч гарч ийна. Тэгээ ганцаардлыг яаж даван толч мэдэх талаар бичижсэн. Ваа. Үнэхээр.
Тийм сайн. За баярлалаа. Ийм үү сэтгэл зэндэр бичих юм. Биччихгүй юу? Чи өнөөсөө манай сургалтыг явуулахгүй шүү дээ. Танаас академик багт хаяа болохоор хэлэн солонгос англи хэл дээр хосолж цаагддаг. Өргөдлөө олж авах үедээ 12 дугаар ангид ямар шалгалтууд өгчсэн бэ? За яг өргөдлөө явуулж байхдаа болохоор би солонгос хэл мэдтгөө байсан. А яг ууса кейпоп жоохон сонсдог юм чинь уншдаг. А үсгийн нь бол хараад таньчдаг байсан. Гэхдээ тэр бол үнэхээр хангалтгүй байсан. За тэгээд мэдээж шалгалт бол SAT тавтлаа өргөжчихсэн. Тэгээд сургуультай орчихсон. Ерөөсөө сатлах сэлний шалгалт өгөөг байсан. Тэгэхэд топик гэж шалгалт өгдөг те. За тэгээд солонгос болохоор би хамгийн сонир нь ингээд одоо солонгос сургууль болгоом чи ер нь бол томоохон сургууль болгоом дандаа доороо нэг Америк ер нь бол жоо Америк тийм академик тал руу чиглэлсэн англи хэлээр явагддаг коллежудтай байдаг аахгүй одоо Yonsei Underwood гэж манай болохоор Scranton гэдэг коллежуд байдаг а тэрэн дотор болохоор дандаа ер нь бол англи хэлээр үздэг хичээлүүд байдаг аахгүй гэхдээ би тэрийг мдээгүй а тэгээд олон улсын харилцаа улс төр судлал гэдэг одоо тэр департамент чинь олон улсын харилцаа юм чинь дандаа англиар явах байл үдээ гэдэг нэг тийм жоохон тэнэг бодолтой очсон. За тэгээд хичээлээ очи анхны семестр дээр эхний өдрөө ингээд одоо syllabus одоо хараад ингээд амар excited байгаа. А тэгсэн чинь би болохоор ингээд хараад бүр шокнд дарсан байхгүй ингээд солонгос хичээлүүд авах хэвээр. Тэгээ би солонгос хэл өөрөө мэдхгүй за тэр дундаа бүр улс төрийн тийм олон улсын харилцааны тийм албаны иллюхтэй амар их хичээлүүд байсан. За тэгээд ер нь бол гэхдээ тэрэндээ тэр үедээ яагаад ч юм стресстэйгүй а тэгтээ солонгос хэл яаж сурсан гэхээр а ер нь бол солонгос төчөд бас ажил хийсэн. За тэгээд ямар ажил хийсэн бэ гэхээр үйлчлэгээний ажил хийхээр яг ялцчих юм ингээд солонгос хүмүүстэй яриад хаа гэхдээ ингээд алдаж оноод буруу яриад заримдаа ингээд дараа маргаантай загнуулдагч гэсэн хамгийн сайн сурч байх ер нь бол арга бол яг тэр одоо нөгөө нэг орчиндоо шууд ороод шууд л зүгээр ороод эхлэх юм шиг байлээ. Тийм тэгээд тэгээд яг ингээд дүрм үрмийн ингээд сайн үзээгүү ер нь бол vocabulary enter ч гэсэн сайн мэдгүй байсан. Тэгээд ер нь бол 3 жил 2-3 жилийн дотор бол солонгос хэл айгүй сайн сурсан яг тийм байдлаар. Тэгээд тэгвэл яг ингээд анх солонгос хэлгүй өччихсэн юм биш үү? Тэгвэл яг ингээд солонгос хэлгүй тэгээд тэр чин дүүрэн солонгос хүмүүсийн дунд очиад суралцсад ер нь танд ямархуу санагдсан бэ? Анхны сэтгэл гэх юм уу? Ер нь бол За тэрэн дээр болохоор яг бас нэг амар сонирхолтой стори байгаа. Юу яа гэхээр нөгөө нэг orientation байдаг шүү дээ. Хичээл эхлэхээ яг өмнөх хідэ orientation. Тэгээ orientation дээр болохоор очоод суужгаад яг дуусаад тэр нөгөө нэг orientation болж исэн өрөөндөөс гараа авчихсан чинь нэг охин намайг хөө гэхгүй. Тэгээ би хаашаа ороод байсан чинь хөө чи Монгол л үг гэд. Тэгээд тэр охинтай танилцаад тэгээд яг яасан гэрээ бүр яг нэг жил элсэж орсон яг нэг департаментийн ахын байсан. Тэгээд тэр охинтай хамгийн одоо ер нь л анх танилцсан болохоор би тэгж нэг амар ганцаардаг бай. Тэгээд манай тэр найз болохоор бас хилэн бэлтгэл сурцсан байсан. Тэгээд надаа ингээд ер нь амар тосолсон яг ийм зүйл юм байдэ шүү тэргээд. Тэгээд тэрнээс гадуур гэх юм бол бас яг эхлээд нөгөө нэг солонгос хэл мэдэхгүй болохоор жоохон айгаад дандаа англи хэл чинь лаад идэг байсан. А тэгэхэд болохоор ер нь бол англиар ярьдаг хүмүүс байсан болохоор нэг тэгэж бас айгаагүй. Хамгийн жоохон хэцүү эсвэл наа нэдэг ихэр өөрөө ганцаараа гадуур яваад одоо өөрийнхөө ажлыг хөөцөлт гэх юм уу. Одоо нөгөө нэг эрүүл мэндийн даатгал авах, банкны карт нийлгэх гэх мэт ажлууд жоохон хэцүү байсан. Тэр юм дээ. Тэг. Энэ салаас үсгийнхаа хувьд болохоор ер нь Монголоос нэлийн өөр юмсан санагддаг надаа. Тэгээд илүү соёлтой юм шиг жишээ нь одоо Canon дээр харангуй тахлах сургуулийнхэн бүгдээрээ сайн байна юм гих мэдчихсэн. Илүү хүндэтгэж нэг нас байсан ч хамаагүй дандаа толгоогоо бүхэж мэдлдэг. Тариа Монгол болохоор ерөөсөө тэгдэггүй зүгээр сайн байна уу ч юм уу зүгээр л ярьдаг. Тэгээд таний хувьд болохоор очиод соёлын ч юм уу орчны ялгаа хэр гарсан бэ? Яаж За тэр үедээ
болохоор мэдээж бид нар бүгдээрээ л солонгосын киноноос хараад ваа ямар гоё юм бэ, ямар гоё хөдөнгөө юм бэ, яг ийм ямар гоё одоо тийм газар очиж та амьдрахын сан гэд боддог байсан. Би бас яг тийм байсан байхгүй. Тэгээд солонгост өмнө нь аялалт очиж ирснээс биш, яг бүр яг сурах гад амьдрах гад очиж байгааг болохоор миний expectation бүр амар өндөр байсан. Би зүгээр л одоо очиад бүх юм сайхан болно гэж бодсон юм уу. Тэгээд очиад хэвээ миний expectation бүр наасансан доошогоо. За уг нь ингээд одоо бибинтэйгаа ингээд хүнд тэтгэлтэй харьцах. Нэг насаар ах байсан ч гэсэн таа гэд ярих нэг талын бас айгүй мундаг соёлтой. Гэхдээ нөгөө талаас надаа юу харагдсан бэ гэдгээр яг ингээд нэг юм дотор нь орохоор тэр нь одоо бүр экстрим байдал руугаа орохоор жоохон нэгт ажил за тэгээд дээрэс нь нөгөө ингээд хүнээ хүндэтгээд байдаг, хүндэтгээд байдаг нөгөөтг нь ингээд эргүүлээд хүндэтгэлтэй харьцдаг тийм байдал. За тэгээд ажил хийхэд бол хамгийн хэцүү нь одоо ингээд жоохон effective ажил хийж чаддгүй гэх юм уу. За яг дараа нь тушаалыг бол тэрийг биелүүлэл тэр нь effective а гэхдээ доотлын хүмүүсэнд дээдлийн хүмүүстэй шаардлага тавьж чаддгүй гэсэн үг байхгүй юу? За тийм тэгээд дээрэс нь одоо монголчууд ер нь аль чөлөөтэй шүү дээ тийм ингээд хоорондоо юм яриад ингээд ер нь аль агай чөлөөтэй. Гэхдээ солонгос талаараа жоохон тийм хаалтмал гэх юм уу нийгэм нь монголын бодвол хамаагүй хаагдвал санагдсан. Одоо хүртэл ер нь бол хөгжингөө орон ч гэсэн одоо ингээд феминизм гэл тийм асуудал байна. Одоо хомофобиа асуудал нь феминизм асуудал биш шүү. Феминизмыг одоо ингээд антагонайз хийгээд ингээд буруутгадаг тийм асуудал байна. Тэгээд одоо LGBTQ хүмүүсийг бас ингээд гадуурхдаг явдал байна. За тэгээд хамгийн бас хэцүү нь амар их бас амар тийм нүдэнд харагдахгүйгээр тийм racism аягүйх явагддаг. Ер нь бол тиймэрхүү зүйлүүд бас аягүйх гарсан санагддаг тийм. Тэгвэл аха за асуусан. Гүү та яриад. За тэгээ ямар ч хэлсэн угаасаа л тэгэл улс орлогын сайн талтай. Тэгээ яаж ч солонгос надад хичнээн гоё сонигтай, хичнээн гоё хаалттай байсан ч гэсэн би Монголоо зөв аягүй амар санаж ирдэг байсан. Тэгээд одоо яг буцаад солонгосынх болчингууд ингээд жоохон яг гоё байдаг байсан ч гэсэн л тийм Монголоо ингээд сонирхолтой сэтгэл дандаа ингээд надад үлддэг байсан гэх юм уу. Тэгээд ер нь ингээд дасан газар болохоор жоохон өгсөн газар болохоор тийм байд юм уу. Гэхдээ ямар ч хэлсэн сайтай, амуутай. Гэхдээ миний хувьд болохоор газар амьдарч зарим ер нь л ихтэй газар амьдарч байсан болохоор жоохон яг тэр солонгос улсын нэг тийм гоо ингээд welcoming тэр feeling-ийг авч чадаагүй гэх юм уу. Тийм биз. Тэгвэл ингээд яг хүмүүсийн хандлага бас ингээд эмгтээчүүдийн их сурам байдаг шүү дээ. Ингээл хүмүүсээ сонсонгод байж таартай шүү дээ. Дан эмгтээчүүд сорно гэхээр ингээд сонирмш үзэл зүйсийг би бүр амар олон сонсч байсан. Танилцуулах ямар санагддаг вэ? Үнэхээр л яг тийм хүмүүсийн хэлдэг шиг уйтгартай байдгүй эсвэл эсэргээрээ ингээд сонирхолтой харин ч гоё байдгүй. За надаа болохоор тэр анханасаа надаа ерөөсөө тийм комплекс байгаагүй байхгүй. Би ерөөсөө тэрний тухай бодож ч байсан. Тэгээд очиход надаа нэг юм хамгийн амар санагддаг гэсэн. Би ер нь амар багаас нь өөрөө бодчихлоо. За тэгээд 10 жилийн төгслөө би өдөр болгон тасралтгүй өөрөө боддог гэсэн байхгүй. За тэгээд яагаад тэр гэдгээр нэгт өөрөөсөө жоох хэвчтэйг хоёрт ингээд одоо жоохон бандгаар байсан ч гэх юм уу тэгээд арьсан жоохон муухай байсан учраас тэрийг нь уух гад бүр их амар хэлээ боддог. Тэгээд тэр нь эргүүлээд бүр амар муухай болгодог. За тэгээд их сургуульд ороод яасан бэ гэдгээр нэгт хичээлтэй амар дарагтаад хоёрт ер нь бол жоохон сэтгэл готролд ороод тэгээд ингээд нүүр амаа бутгаа бэлдсэн ч байсан ч гэсэн тэр сургууль дийлэнх нь тийм огтод байдаг байхгүй. Тэгээд ингээд амар ингээд бибинийгээ ойлгоод бибинийгээ дэмжиж яваад байгаа шиг санагддаг. Тэгээд ингээд харьцаан ч гэсэн ер нь бол яг го зарим ингээд жоохон санаа хэцтэй хүмүүс байдаг ч гэсэн манай сургуульд бол би бас тийм амар санаа хэцтэй хүмүүс дээр таарч байгааг байхгүй. Амар тусч тийм ингээд одоо жоохон бибинээс одоо имэхгүйгээр ингээд тусч чаддаг гэх юм уу? Тийм байдаг гэсэн. За тэгээд ер нь бол солонгос сургуулиудад эмэгтэйчүүдийн сургууль байсан ч гэсэн уйтгартай бий байх гэж байхгүй яа. Тэгээд солонгос нэг culture байдаг. Тэр нь юу вэ гэхэд blind dating culture бүр амар том баггүй юу? Тэгээд ер нь бол сургуулиуд ингээ хоорондоо одоо department арч юм уу, squad, найзууд, group-ээр хоорондоо ингээ blind dating ингээ group-ээр blind dating явдаг тийм бүр ингээ тийм заншилтай байхгүй юу? За тэгээ багш нь явж байгааг л тий. Нүдээс юм сонирхолтой байгаа юм. За тэгээд эмчтэйчүүдийн сургууль, манай сургууль яг хажууд Янсэ сургууль байдаг.
За тэгээд ер нь бол солонгостой болохоор одоо Ева-гийн октодтай үерхийд үзэн Ева-гийн октодтай ингээд blind date-д явна гэж одоо тийм баруун мөрөөдөл болсон ингээд сурагч нар амирх байдсан байлээ. За тэгээд яг хаа ингээд хоорондоо ингээд blind dating хийн. За тэгээд тэр нэг за тэгээд хоёр талхаараа солонгос талхаараа ямар бас амар та хамгийн том culture гэдэг тэгэхээр drinking culture гэдэг те сүүлж үү тэгээд PU гэж салгасаар мэджүү гэдэг тэр хоёр ингээ хольж байдаг тийм амар том зашилтай байдаг. Тэр нь болохоор шууд солонгосын legal age 19 нас. Тэгэл шууд 19 үрэл ээж автайгаа эмээ өвөтэйгаа ууж болдог байхгүй юу? Тэгээд тэр болохоор ингээд одоо тэгээж ууж ингээд ингээд fun ингээд цагаа өнгөрүүлэх ер нь бол ямар ч асуудалгүй гэсэн. Тийм тэгээд ямар сургалт сурч байгаа нь хамаагүй ер нь бол. Надаа ингэж яг нэг солонгост амьдардаг найз байдаг байхгүй юу. Тэгээдсэн чинь тэрнээс ингээд сонссон чинь танай ингээд Eva Women's University дээр ингээд хүмүүс зөвхөн хаал идэх гэж очдог гэж ярьж. Яг үнхий тим юм байт юм уу? Би бүр ингээд байт юм байт юм. Юу яг тэгэхээр манай дотор байр ер нь бол жоохон олохгүй яг main campus-асаа дэшээ шатл бассаар ингээд явдаг. Уулын дээр байдаг сургууль болохоор ингээд уулын уулаа ер нь бол давж дотор байранд очих хэрэгтэй. А тэгэхээр тэр татвар байранд нь амар хямдхан одоо яг за одоо ванаар ачлахаар нэг зарим өдөр 3500 4500 хоолноос шилтгалаа тэгээд 5000 вонны хоол бидэг. Тэгэхээр тэр миний юу нь бол хамгийн сандаг хоол манай сургуулийн яг тэр татвар байрны хоол байхгүй. Тэгээд тэр нь болохоор тодорхой цагаар гардаг. Одоо өдрийн хоол гэх юм бол 12-аас нэг 2 маяр 3 харамт ч гэлээ. Тэгээд өглөөний хоол, оройны хоол гэж туцтай гардаг. За тэр нь нэгт одоо солонгосд бол амар хямдхан шүү дээ. 4500. Монголд ч ер нь бол нэг 4500-аар хоол аваад идэх одоо тийм боломжгүй болсон шүү дээ. Тэгэхэд солонгос болохоор ингээд яг тэрийг айгуугаа хийдэг, амар их порцтай хийдэг, өгөөд өгдөг болохоор ингээд хүмүүс айгуу их хурж хоол иддэг. Тэгээд яг одоо нөгөө нэг эмгтээчүүдийн сургууль болохоор бас эрэгтэй хүмүүс ер нь бол хамаагүй оролцох болохгүй. Ер нь бол эрэгтэй гэхдээ гадны хүмүүс хамаагүй оролцохгүй. А тэгтээ татвар байрны тэр одоо хоолны газар кафетерия болохоор нэг давхар дээ, нэг давхар тэр байдаг учраас яг хүмүүс ал орж болоод идэт байдаг байхгүй юу? Тэгвэл дараа нэг солонгост очихоор идэж үзнэ. Тэгээ багш байхгүй ч гэсэн чи надаас одоо яг одоо direction-ы насоогаад тэгээд очихгүй юм. Сургуулийн танаас campus нь их амар үзэсгэлэнтэй алдартай гэж би багш сонссон. Тэгээд таас campus-а бидэнд сонирхолооч. За манай campus болохоор яг Seoul-ийн ер нь бол баг төвд гэхэд буруудахгүйгээр одоо метроны 2 дугаар line гэдэг байх ногоонгтэй. Тэрний Eva Women's University гэдэг стейшнаас буугаад тэгээд ингээд жоохон ингээд дэлгүүрийн хоолны ингээд гудамж байдаг штеп солонгосын яг нэмдэл шиг тиймэрхүү гудамжаар яваад шууд манай сургуулийн хамгийн алдартай ECC гэд Eva Campus Complex гэд барилга байдаг байхгүй барилга гэхээр одоо яг дээшээ биш болохоор дээшээ ингээд тетэн давхар байшин биш болохоор барилга гэхээр жоохон funny яа гэхдээ ямар байдаг яг тэгэхээр доошоо ингээд бүр ингээд шаттай ингээд нэг тийм бүр гүнзгий нэг тийм valley шиг гэх юм уу тийм одоо байшинтай за тэр болохоор миний сонсноор архитектрийн бас нэгэн том том одоо дизайнуудын шагналууд авч исэн тийм байшин билээ за тэр нь болохоор классрумудтай дэлгүүртэй одоо Монголд ирсэн байгаа JS-гээ байгаа шүү дээ тий JS-тэй номын дэлгүүртэй хоолны газруудтай за тэгэхээр Baskin Robbins гээд Манужингийн Аверта алдартай тэр chain байгаа А тэгээд сургуулийн одоо зарим administration office-уд ингээ байдаг. Айгүйх одоо доош нийлээд ер нь бол 8 дахь харахгүй юу. Гэтэ ерөөсөө дээшээ тавааж гарч ирээгүй айгүй сайн. Дээшээгээ нэг ч одоо юм давхар байхгүй баг. Тэгээд дандаа ер нь бол би баг 8 хүртлэх гэсэн юм уу? Тийм үү? Тэгээд би 6 хүртлэх ин дарааш тэгээд би нэг тэгээд нэг давхар нь болохоро ер нь бол үйлчлэгээний тэм зарилттай. За тэгээд нэгээс хоёр дахь нь болохоор классрум үүдтэй. Тийм. Тэгээд бас хамгийн том хүмүүс очиж зурга хаалт газар болохоор манай одоо Чаплин сүм гэх юм уу.
За Солонгос болохоор том том сургууль гэдэг дандаа Америкаас ирсэн нөгөө нэг одоо христийн төлөөлөгчүүд одоо эхлүүлсэн одоо фонд хийгээд бариулсан ч гэдэг юм уу тийм байдаг учраас дандаа ямар ч юм бол religionтэй бас тэр надад жоохон утгагүй санагддаг л та. Гэхдээ нэг басны одоо заншил ч юм уу та гэж боддتي ямар ч одоо religionтэй байсан ямар ч хүн байсан тэр тэнцээ үнэхээр хичаадтай байсан ч гэсэн заавал тэр христийн сүмд очиад чадлаа сонсох хэрэгтэй гэдэг тийм бүр дүрэн байдаг хгүй сургуулиудад. За тийм тэр юм нь бол хамгийн одоо бас хүн одоо туристууд тэгээ бас дээрээс нь зүгээр солонгосчуудаа ч гэсэн айгүйх татдаг тийм сүм байдээ. За тэр тэгээд одоо дотор байр нь бас айгүй гоёдоо ордог цаацаган өнгөтэй тэгээд ингээд нэг тийм Монголын нэг тийм гоё утхан шиг гэх юм уу тийм нас. Тэгээд өөр чинь одоо яг зураг үзүүлэхгүй болохоор тайлбарч хэлэхэд бас яах вэ? Тэгэл юм. Гэтэ ер нь бол очиад үзвэл үнэхээр харамсахааргүй сургуул. Тийм тэгээд одоо 100 нов ногоон болдог. Хавар болохоор ингээд яв яган болдог яа нөгөө нэг peach blossoms гэдэг штэ тий сакура шиг цэцэгнэд. Тийм бид нар ургаад тийм тэгээд үл болохоор цаар цагаан болчдаг. Тэгээд намар болохоор шав шаралдаг. Яг тийм сургуул. Тэгвэл би ингээд сайн ингээд судалгаа хийгээд үзсэн чинь Ava Women's University-д ингээд багш нарын цалин бүр амар өндөр үдийн билээ. Тэгээд яг тэр хэрэгрээ ингээд багш нар нь хэр сурагчтайгаа тулж ажилладаг, хэр чанартай мэдлэг олгодог бол ер нь багш нар нь ямар хүмүүс эдвэ? Аха. За ер нь бол би өөрийгөө амар тийм аттай гэж боддог. Яг тэгвэл би ер нь бол сурч явах хүсэнтэй а ер нь бол нэг үзэн ядчихсан одоо надад таалагтайг багштай ер нь бол таарч үзээгүй. За тэгээд манай нэг багш өдөө нэрийг хэлж болох байгүй. Easley гэдэг нэг профессор байдаг хгүй Америкийн иргэн. За тэгээд ямар ямар сургалт өгсөн гэдгээр Stanford, UCLA, Harvard гэх Masters, Bachelor's, PhD гэж төгссөн профессор байгаа. За тэр профессор болохоор бид нарт одоо International Relations аа тэгээд олон улсын харилцаа ер нь бол цаадаг. Тийм профессор байсан. За тэр профессор болохоор надаа миний амьдралтаа орчих хамгийн том за хамгийн том шаашин. Гэтэ ер нь бол миний одоо бүр ингээд олон улсын харилцаанд улам дурлах тийм одоо нэг тийм шалтгаан өгчсэн. Тэр нь юу байсан бэ гэхээр Асан Пленум гэд хүмүүсийн нэг мэдхгүй ч гэсэн ер нь бол Солонгост болдог нэг том конференсүүдийн нэг байдаг. Би 2019 он төлөө 8 онд очижсэн. Тинчээ болохоор хүүхдэд дагуулж байна. Хийхээ орох вэ гэдгээ багшаа би орё гэдгийгсэн чинь наа дагуулсан явчихсан баггүй юу. За тэнцээ болохоор ингээд бидний одоо текстбукийг бичдэг одоо ресерчрууд те одоо эконом одоо бүр тийм профессоруд ингээд очдаг тийм конференс байсан. За тэрэнд очиж үзчихсэн. А тэгээ тэр нь болохоор тэгээ зүгээр л нэг одоо нэг тийм хоомол ингээд янз бүрийн анги мангид болохгүй штэ ингээд том цэцэд бодол болж байгаа бүр ингээд элчин сайд ингээд тэнцээ сууж байгаа элчин сайдууд ингээд очиж байгаа. Тим ивентэд болохоор ингээд ямар ч хүн төлбөр авахгүйгээр хүүхдүүдтэй ингээд боломж олгоод хамт явуулдаг гэх юм уу? Тийм багштай таарсан. За тэгээд өөр багш нар гэдэг юм бол дандаа ер нь бол ялангуяа одоо олон улсын харилцаа заадаг багш нар дандаа ингээд гадаад ихтэй томоохон томоохон гадаад ихтэй сургуулиудыг төгссөн, айгүй том том судалгаа бичсэн, судалгаа хийсэн тийм багш нар байдаг. За тэгээд тэр хэрээрээ одоо цалингийн нүгэштэй тийм мэдээж тийм ингээд хамгийн гол нь ингээд сурагчтайгаа яг ингээд тулж харьцаад одоо нөгөө нэг Монголд ийм байгаад байдаг шүү дээ. Чи 10 жилд чинь ингээд багш нар чинь та нарын хойноос ингээд гүүн. Аа тэгэхэд их сургуульд орох юм бол та нар багш нарын хойноос гүүнэ гэдэг ингээд тийм яриа байдаг те. Гэхдээ Солонгос тэр сургуульд яг манай сургуульд тийм нэг талаараа үнэн байсан ч гэсэн нөгөө талаараа яг ингээд багш нар нь одоо яг за энэ хүүхд хичээгээсэ гэдэг ингээд потенциалыг хараад ч юм уу. Заавал ингээд бус хүүхдэд таарчлах гэж гэсэн тэр хүүхдээ одоо яг ингээд хичээж байгааг нь харж чаддаг гэх юм уу? Тийм санагцсан. Надад ер нь бол тэгээд ер нь л бол бас одоо ер нь бол ингээ яриадсэн чи багш нарын амар санаж л та. Гэтэл ингээ нэг удаа болохоор яг юу яаж ирсэн би яг нэг хэсэг бичих хөстөө болоод тэгээд надад яг хөө тэр амар амархан хэсэг байсан л та. Гэтэл тэрийг яагаад чи би ерөөсө бичээгүй юм? Завгүй байгаад ч юм уу? Бичмээр санагтаад ч юм уу? Тэгээд дүүдэд өнгөрчихгүй юу? Тэгээд би яг бичээгүй болохоор багшаасаа айгаад ангитаа орохгүй. Тэгээд яг ер нь бол тулгах гэж орсон чи манай анги хүүхдэд ирээгүйсэн. Тинч нэг 10-15 хүүхдэд ангисан баха.
Тэг манай ангиудад ирээгүй багш сууж байсан байхгүй. Тэгээ би чимээг орой сууж байсан чи манай багш. Биш л чи эсээг өгөхгүй мө гэдгээр байхгүй надаа. Тэр нь оо багш би бичээгүй. Би бичихгүй байх уу одоо хуцаа нөнгөрсөн юм чингээд хэлчихсэн. Тэгсэн чин багш болохоор за чи надад бичээд өгч гоо багш чамаас оноо асахгүй. Тэгээд зүгээр бичээл өгч тэгээд оноо гэж үгүй гэдгсэн байхгүй юу? Тэгээ угаасаа мэдээж тэр стендэнд хаарсан оноо гэж байгаа л та зүгээр панелтай оноо асахгүйгээр. Тэгээ яагаад вэ гэдгсэн чинь болохоор багш. Одоо тэр 10-аас 15 хүүхэдтэй ан гэсэн. Тэгээ ер нь бол тэр сурагчаас бас амар шалтгаалдаг шүү дээ. Тэгээд тоёр болохоор бас айгүй их юм асуудаг, итгэлтэй оролцдог сурагч байсан. А тэгээд яагаад тэгээд ер нь бол сурагч яагаад багштайгаа сайн итгэлтэй яриад ах таа гэхээр одоо сайн нөгөөний багшаас яагаад гэж асуусан гэдгсэн шүү дээ. Тэр 10-аас 15 хүүхэдтэй ангид болохоор ерөн л хүүхдүүд нэг асуулт асууж юм ярьдгөө. А тэгтээ багшиг асуулт асуух болгонд нь би ингээд хариуллаа. Тэгээ багшаас асуулт асуугаад байдаг гэсэн гэдэг байгаа байхгүй юу? Тэгээ би тэрийг болохоор нэг анзаардаг байсан. Зүгээр л амар ингээд яриа байсан ч юм уу, зүгээр л яасан ч юм ингээд хариуллаад байдаг байсан гэдээ багш болохоор би ч аа ингээд 100% хийж чадахыг мэдэж байна. Ялангуяа ийм амархан одоо юм бол хийж чадахыг мэдэж байна гэд тэгээд надаа ингээд нэг тийм боломж болгож байсан. Бас төөх. Танаас нэг зүйл асуумаар санагдлаа. Эха бол бүгдээ юм дандаа эмгтэй аюутантай. Тэр дундаа тэгвэл хэр өрсөлдөөнтэй гэдэм боллоо. За яг болохоор яг эмгтэй чүүд гэдэг утгаараа өрсөлдөөн бас нэг байхгүй ба. Гэтэ солонгос болохоор ер нь бол нэг тийм одоо сургуулийн дүгнэлт системтэй гэх юм уу? А тэр нь бидний батж байгаа шиг одоо нэг Монголд 10 жил тахаар би одоо ингээд дүнгээ авсан бол их тэр дүнгээрэл төгсдөгтэй би 90 явсан бол 90 яриад гардаг тийм одоо ер нь бол одоо рүүлтэй тий. А тэгтээ солонгос яадаг вэ? Тэр нь болохоор ер нь бол абсолют одоо систем баггүй юу? Солонгос relative system хэрэгэлдэг. Тэр нь юу вэ гэхээр манай ингээд бүх хүүхдүүд A авсан байж болно. А тэгтээ бүх хүүхдүүд A гарахгүй гэсэн үг баггүй юу? Системэн дээр яах вэ гэхээр хамгийн өндөр оноо авсан 10% нь A гарна. Тэрний дараа одоо 20% нь B гардаг. 30% сий гардаг, тэг үлдсэн нэв гардаг ч юм уу, тийм дүрмтэй байхгүй юу? Тэгэхээр ер нь бол багаас нь ингээд өрсөлдүүлээ сурхцсан. Тэгэхээр жоохон ингээд надад болохоор жоохон заримдаа selfish санагддаг байсан. Яг солонгос хөлтөд ингээд өөрсдөө илүүх оноо авах гэдэг ч юм уу. Тэ? Гэтэ тэр талаасаа бас group work амар сайн байдаг гэх юм уу? Энэ аюу таалагддаг. Group project. Тэгвэл ингээд Ava Women's University-гийн ингээд бусад сургуулиас ялгардаг юм нэг тийм амар сонирхолтой хичээлүүд авч болдог гэж дууссан. Морь унах, хатан дайрах гэл та энэ яг энэ сонирхолтой хичээлүүдийг туршиж ирсэн үү? Ямар хөө исэн бэ? За, намайг яг орхийн үнээр харамсалтай юм болсон. Тэрийг одоо хэлэх нь зөвхөн юм уу ч юм уу? Аа, одоо нөгөө нэг Солонгосын хамгийн анхны эмэгтэй ерөнхийлөгч огцорч ирсэн шүү дээ. Тэгээд нэг сүншил гэдэг хүнтэй ингээд холбогдсон байсан. Тэр нь наасч майднала. Тэрнийх нь охин манаас сургууль сурдаг байсан байхгүй юу? За тэгээд ямар аргаар сурдаг байсан бэ гэдгээр сургуулийн президент одоо ингээд арилга өгсөн. А тэгээд тэр сургуульд ингээд хичээлдээ явдгүй одоо тийм байсан байж ингээд дандаа онцтой аваад ина гэдэг юм уу сургуулийн сурагчдаас ингээд репорт гараад тэгэж хөгдөж байсан. А тэр үед болохоор морь ундаа гольф тоглодог хичээлүүд байсан. Баян байсан. А одоо болохоор байхгүй. А ягаад тэгэхээр тэрнээс олоод ер нь бол солонгосын нийгэмд ямар одоо тийм хальт штэ гэдэгтэй хатаад юм биш. Ер нь бол имиджтэй болсон байгаа тэгэхээр одоо нөгөө нэг элитүүдийн ингээд хитрхи мөнгө харсан, хитрхи элитэс сургуул байна гэдэг тийм нэр авч исэн байхгүй юу? Тэгээд ер нь бол тэмлэшэр тэр гольф, морь унах гэдэг хичээлүүдэд хасцсан байсан. Одоо ясны санагдахгүй гэдэгтэй. Амаас өөр хичээлүүд байгаагүй. А гэхдээ одоо газрын теннис мэсгээд спортын хичээлүүд бол байгаа. Өөр одоо тийм актив спортын хичээлүүд. Тийм. Миний авч исэн хамгийн сонирхолтой хичээл гэх юм бол одоо юу вэ? Би одоо нэг тийм шаардлагатай хичээл авч байгаагүй юм байна. Юу? Хамгийн одоо нэг сонин peculiar хичээл гэх юм бол ой required хичээлтэй. Гэхдээ ямар хичээл хийсэн гэдгээр одоо гэр бүлийн хөгжил гэх юм уу? Тийм хичээл хийсэн ингээд хүнийг ингээд жоохон беби байхаас нь ахуулаад хөшин болтол нь ингээд гэр бүлийн харилцаа мэрилцээ тэр нь ингээд ярьжсэн. Тийм хичээл байжсэн. Тэ.
Таны нэг өдрийн студент лайф хэрхэн өнгөрдөг байсан бол ачаал Монгол дахлах сургуульд байхдаа харьцуулахад ихээс нь унтахгүй явах тохиолдолд хэрэг гарч ив. За надаа болохоор унтахгүй явах тохиолдол зөндөө байсан. Гэхдээ тэр болохоор хичээлээс биш. Миний буруугаас ирээд хэвчлэн болж байсан. Бас ингээд бас хийх хэмээ ингээд яхаа хайшлуулж тавиад байдаг. Тийм байсан. Тэгээд ер нь аль өглөө яаж эхэлдэг байсан бэ гэхээр за татвар байранд амьдарч байсан. Одоо тэр үеийсээ ярих юм бол өглөө яарч байсан. Хэдэн цагийн хичээл авсан байна. Тэрнтэйгээ тааруулаад яг тэрнийхээ нэг 30 минутын өмнө сэрдэг байсан. Би болохоор тийм их сургуультай үнээр актив байх надад хүсэл байгаагүй ягаад ч юм гээд ер нь л жоохон хэцүү л байсан л та надаа гэж сэтгэл санаа гарч ирсэнээд тэгээд бас нөгөөнийг хүнчээ өөрө болохоор ингээд гадаад сургуульд ингээд сураад эхлэхээр ээж аваасаа мөнгө авахгүй гэдэг ер нь л тийм бодол ороод ирч тийм бэлээ. Тэгээ нөгөөнийг амралтын өдрө болохоор ингээд ажил хийгээд тэгэхээр одоо бас жоохон ингээд нэг тийм жоохон завгүй болоод ч юм уу нэг тийм гоо сайхан байх нүур амаа бутах тэр тал дээр болохоор яг бодглоос л таа тийм үнэхшээ тийм амар ачаад бүтлэхө болсон учраас ер нь айгүй тулгуур сэрдэг гэсэн хичээл байгаа. За тэгээд нүур ам шүдүүдтэй угачаад явчихсан тэр өдрийн хичээлийг аваад хичээл руугаа яваад тэгээд нэг хичээл болохоор нэг цаг 15 минут үргэлжилдэг байсан. За тэгээд суучаа дараа нэг хичээл байвал ингээд дараа дараагийн хичээлдээ ороод а тэгтээ цонхтой цагаараа болохоор миний ер нь бол сургуулийн хамгийн дуртай зүйлх юм бол яг л манай дотор байрны хоол эсвэл хаахгүй. Тэгээ яг цагийн тааруулж дээшээ автобусаас очих нөгөө нэг дотор байрныхаа хоолыг идчихээд тэгээд байж байгаа буцаад хичээл руугаа яваад хамгийн оройн хичээлд бас хараад найзтайгаа уулзаад тэгээд цаашаагаа хоол мас идээ тэгээ явдаг гэсэн. Тэгээд хичээ яг ингээ ярьсаж хичээл хийдэг цагаа илээг юм байна тэгээ. Хичээл болохоор ер нь бол жоохон оройхон л хийж эхэлдэг гэсэн л та. Би болохоор ямар тийм эртмэрт хичээл хийж одоо чаддгүй байсан ч гэх юм одоо ч гэсэн нэг хийж чаддгүй гэхдээ яг миний хичээл хийдэг цанх болохоор ер нь л арай л юм бэлээ гэдгийг ухаарсан. Тэгвэл ингээд сургуульд орсны дараа яг нэг хүн ингэж боддог шүү дээ. Яг би өөрөө ч сургуульд орч үзэглэдэг зүгээр ер нь ингээд би ингээд би энийг хийсэн байсан бол миний өргөдөл илүү дээрэх байж тэгэл нэг тим юм амар ингээд харамсаж ирсэн хүмүүс юм байна. Тэнд яг тэгж боддог зүйл байгаа юу? Туршлагаасаа хаалцаж байлгүй яг уу. Надад миний хамгийн харамсдаг зүйл болохоор миний writing амар муу байсан. Тэр үедээ болохоор би бол амар гэн биччихсэн даа. Вау гэж боддог байсан. Одоо ингээд уншихаар жохо хэцүү юм бичсэн гэдэг. Тэгээд ингээд биччихсэн тэр стайла хараад хэрэгжилжсэн үгээ ингээд харахаар амар elementary юм хэлдэг гэсэн харагдсан байхгүй юу? Одоо өөр ингээд харахаар. За тэгтээ team эсэйг бас авсан байна гэдэг чинь ер нь бол admission авах эсвэл та нарыг ер нь бол цаасан гэж хим байна гэдгийг харж байгаа л гэсэн үг байгаа тий. Тэгэхээр амарчсэн тэрэн дээр айгүйх цаа одоо энийг ингээд өөрчилждэг байжээ гэсэн эсэн дээр гарч ийн. Тэгээ өөр юу вэ гэхээр бусад шалгалтууд ер нь аль би ахаа жоох хичээчгүй ята гэж бас боддог юм байгаа. Одоо яг ингээд орсон сургуультай, орсон ажилтай харамсдгүйч гэсэн тэр үедээ болохоор одоо ер нь бол шалгалтандаа илүү сайн бэлддэг байж дээ, хичээлдээ илүү сайн анхаардаг байж дээ гэд ингээд боддог тийм нэг байгаа. Гэхдээ нэг тийм бас санаасаа байх юм бол байхгүй. Аа тийм. Тэгээд нэг хамгийн том юм би яг азар ингээд өөртөө ингээд таарсан сургууль олцсон л да. Тэгтээ хамгийн том юм би сургууль руу орохдоо эхлээд судалдаг байж дээ гэсэн дээ бац. Тийм. Новагийн Facebook page хуудаснаас танийгээ SAT TOEFL зааж байгаа гэж харсан. Тэгвэл манай сонсогч донд SAT TOEFL-тай бэлтж байгаа хүмүүсд зөндөө байгаа ба та тэдний зориулалт часыйсан хэдэн зөвлөгөө өгөөч. За. За SAT TOEFL гэдэг хоёр шалгалт болохоор яг үүндээ ингээд бэлтгэлтэй англи хэлгүй бол ер нь бол бэлтгэл хэрэггүй гэж хэлмээр байна. Англи хэл заадаг тийм сургалт биш. Англи хэлний одоо юу гэдэг А-аас нь Б тийм elementary юмыг ер нь бол ингээд асуудаг шалгалт биш учраас хамгийн түрүүнд англи хэлээ аль болох өөрөө сурцгаа эсвэл тодорхой хэмжээний мэдлэгтэй байж бэлтгэж эхлэх би зүгээр гэж хэлмээр байгаа. Яг тэгвэл ер нь ингээд TOEFL за хэвчлэн тавлын сургалтанд ингээд орж ирж байгаа хүүхдүүд биш ер нь бол хүмүүс нийтээр ямар хүмүүс гэдэг вэ гэхээр англи хэл мэдэхгүй а тэр одоо тавлын сургалтаар англи сурна гэдэг тийм зорилготой хүмүүс аюух байдаг. За тэр болохоор үнэхээр буруу.
Аа яа тэгвэл эхний одоо шатны юмнуудыг мэдчихээш дараагийн шатанд ороод тэгээд ингээд дараалтаа явж ичих юм сурдаг тий. За тэгэхээр ямар ч байсан тоглолт дээр болохоор ингээд хэцүү шалгалт биш. Тоглолт хэцүү шалгалт биш. Аа юу амгийн чухал вэ гэхээр англи хэлээ мэднэ. Аа тэгтээ шалгалтаа сайн мэдээд тэр хүмүүс одоо яг одоо сурагчд нарын одоо ингээд талаас ярих юм бол тэр хүмүүс чамаас яг юу хийж байгаа гэдэг мэдсэн байх юм бол англи хэлний дуудлага гэхэр нь бол тийм муу байсан. Англи хэлээ бас нэгс ойлгохгүй байсан ч гэсэн ер нь бол хамаагүй байхгүй юу? Хамгийн гол нь шалгалттайгаа хамгийн сайн танилцах. За SAT ч гэсэн шалгалттайгаа аягүй сайн танилцах. Англи хэл үнэхээр SAT болохоор англи Америкийн англи хэлийг ингээд насан туршдаа сурцсан. Англид, Америкт тэгэл англиар ярьдаг газруудад амьдарсан байсан хүмүүс ч ихсэ алддаг. Тэгэхэд 1600 авдаг, жил 1600 авдаг хүмүүс ач цөөхөн байдаг. Тэрний шалтгаан юу вэ гэхээр англи хэл болохоор яг 100% мэддэгтэй биш байгаад байгаа. Юунд байгаа гэхээр шалгалтаасаа мэддэггүйтэй байгаад байгаа. За шалгалтыг одоо яаж хийх вэ? Шалгалт бас надаас яг юу асуудын те? Яагаад ер нь бол шалгалтыг ингээд аваад байгаа юм гэдгийг ер нь бол ойлгочвол илүү одоо өөр талаас бэлдэж эхэлдэг болоод илүү бэлдэх тийм сонирхолтой болно гэх юм уу? Тийм л юм. Ер нь бол хэлмээр байна да. Тэгээд оо яг нэг юм ачсан. Юу вэ гэдгээр SAT болохоор амар ингээд хүүхдэд айдаг л та. SAT гэдэг шалгалт амар хэцүү гэх. Шалгалт нь мэдээж хэцүү ба тэгтээ хамгийн их өөртөө ингээд эмээгээд байгаа юм болохоор шалгалт нь бэлдээд өөртөө ингээд одоо яа disappoint хийхээс амар айдаг гэх юм уу? Өөртөө ингээд хийсэн тэр ононоос айгүй айдаг гэх юм уу? Авах чагаа. Тэгэхээр тэгэж чарахгүйгээр бэлдэж байхдаа ер нь бол ми өөртөө л амарсаа таних хэрэгтэй. Ер нь бол өөртөө таних л амжилт юм гэж хэл юм байгаа байхгүй юу? Би яг юу чадах юм? Би яг аль хэсгийг амарсаа чадах юм? Аа тэгээд тэр чадахгүй байгаа талаасаа илүү бэлдээд за тэг хамгийн гол нь холын зориг тэгээ ямар сургалт арах юм аа би энэ сургалт арахад надад хэдэг нэг хэрэгтэй юм гэдэг. Тийм л ер нь бол симпл зүйлүүдийг хэлмээр юм да. За тэгвэл ингээд манай подкаст ер нь бол өндөрлөх тийшээ хандчихээн. Тэгвэл одоо танд нэг асуу. Танд одоо цаашаад зорж байгаа зүйл байгаа юу? Аха. За миний зорж байгаа юм болохоор одоо Монголдо 1-2 за maybe 3 жил ер нь бол ажиллах гэж бодож байгаа. За ажиллах гэж тийм төлөвлөгөөтэй. Тэгээд 20 одоо 5-6 хүрээд би мастер л яана гэж бодож байгаа. За тэгээд мастерийнхаа сургуулийг бол би ер нь бол сэтгэлтэй сонгосон байгаа. Толгойд ч ихээ сонгосон байгаа. За тэгээд тэр нь бэлтгэхэд бас аягүй их цаг хугацаа орох учраас эртгэмэлтэй гэж бодож байгаа. Гэхдээ миний хамгийн ойрын зорилго болохоор одоо төрийн албаагч шалгалт өгөх байна. За тэгээ тэрийг өгч үл ер нь бас арай нэг нуруу насны юм авах юм шиг санагдаж байна. Тийм. Аа. За тийм байна та. За тэгвэл одоо танаас уламжлалт асан асуултаа асууя. Энийг бол зочин болгоноос асуудаг асуулт аа. Та Ohio University-д орохоос өмнөх мишээллийг өөрийнхөө бодлоор тавуугаар хэлээчээ гэвэл ямар тавууг байх вэ? За нэгт 50. Одоогийнхаа хамаагүй 50. За хоёрт зөрхтэй. Би одоо болохоор өөрийнхөө мэдгүй хэллэлээр ярьдаг газар лөө хизээч зүгэлгүй байх. Яг үнэндээ сургуульд орно гэх юм бол. Тэгээд ганцаараа амьдрна гэд бас тээ мэдгүй газараа явна гэж бол бодохгүй. За гуравт гэх юм бол одоо жоохон гинэн гэх юм уу? Тэрнээс хойш одоо ер нь бол зөндөл найз нөхөдтэй байж үзсэн. Тэгэл зөндөл олон төрлийн хүмүүстэй ер нь бол очирсан байгаа. За тэгээд тэр хүмүүс болгоод сайн бас одоо хацтай явна гэж бол байхгүй. Тэгэхээр ер нь бол гинэн бас жоохон байсан байна гэж бодож байна. За дөрөвтгэн за дөрөвтгэн юм бол за яарч гэсэн жоохон залуухан ч их найш ойлгомжтой л та. Тэгээ за яг хүнээр хүсэл эрмэлзэлтэй байсан гэж бодож байна.
Манай ингэнэ тинэ гэд ингээд гүрийгээд яваад иддэг гэсэн. За тэгээд хамгийн сүүлийнхэн гэх юм бол Начин тэгтээ хэрэгцээс л дээ тэгээд Бүгдэн л тэгтээ дээ. Бүгдээрээ тэгтээ юм аа. Ааха, бүгдээрээ л. За тэгээд хамгийн сүүлийнхэн гэх юм бол одоо тэгээд Тоор санаа байна уу гэдэг байхгүй. За тэгвэл та одоо Ava Women's University төгсний дараах бишэлийг одоо сая дөрөөр өгөр хэлсэн юм чи одоо дөрөөр л хэлээч. Дөрөв. За одоо бол би өөрийгөө айгүй одоо ихэм сурсан одоо ер нь л wise гэж хэлэх юм таашаа. Тэрнээс арай жоохон залах өн төхөрсөн хөх байвал тийм байх гэж хэлмээр юм. За тэгээд хоёрт хэм бол ер нь л хүнийг айгүйх ойлгодог болсон. За хүн хүндээ ээж байгаа ер нь л айгүйх ойлгодог болсон гэх юм уу? А би хүүхд мөхт хүлтэй. Гэтэл зүгээр ер нь л таттай амьдраад яваад хахаар ер нь л хүн гэр бүлийнхнийгаа илүү ойлгоч эхэлтэн санагдсан. Тэгэхээр хүн хүнийг илүү сайн ойлгодог болсон. За гуравт гэх юм бол айгүй хүлээцтэй болсон гэх юм уу? Ямар нэг юм уу ингээд шууд даарч ташлаад одоо амар төргүй ууртай байха билсэн. Төргүй ууртай нэгч тийм аваарас төргүй ууртай байвал гэхдээ одоо ингээд юм ингээд яаж ингээд өрнөхийг эхлээд эхтээс нь төгсгөл хүртэл нь харжгаад тэгээд одоо дүнэлт харгадаг тийм болсон гэсэн. За сүүлийнх нь гэх юм бол одоо ер нь бол арай одоо бас жоох хэцүү ингээл зүгэл тулгарсан. Тэгэл ер нь л заримдаа ингээл юм буруу вэ гэдэг байдаг ч гэсэн тэр өмнөхөөсөө хамаагүй одоо чаргалтай байсан гэх юм уу? Үнэл талаасаа тийм. Тийм чаргалтай бишэл болсон байна гэж хэлж. Хэлээ да, хэлдэг юм нэ. Да. За, тэгвэл одоо ингээл манай подкаст энэ хүрээд өндөрлөх гэж байна. Та манай сонсогчдод зориулаад үг хэлээч. За, ер нь бас нэг л би ер нь бол нэг л юм аймаар нэлээд сурч авсан одоо амьдралтай нэг аймаар удаан байсан шээ. Гэхдээ ер нь бол амьдарсан 22 жилдээ ер нь л юу сурсан бэ гэдгээр хамгийн чухал юм болохоор нэрэл хүн хүндээ л хартай хамжчихвал юм билээ дээ. Одоо ингээд чи сайнхан сэтгэл гаргаад хүн тэрийг буцааж өгөхгүй байсан ч гэсэн шантрахгүйгээр хүнд ингээд сайнхан сэтгэл гаргаад байгаа юм бол хэдэн нэгэн цагт те чинь чамд ингээд эргүүлээд ирдэг. Тэгэхээр ер нь бол хүмүүс та жоохон сайхан одоо сайхан хандах тийм хандлагатай байвал ер нь бол алцахгүй хаа гэж хэлмээрээ. За тэгэл ингээд бидний урилгыг хүлээн авч туршлагынсаа хаалцсанд баярлалаа. За баярлалаа. Намайг хүлээж авсан та баяртай тэгсэн баярлалаа.